Төвчрлийг бууруулах цагт шийдэл буурахгүй шүү дээ, буурахгүй. Түүшийн цаг магч одоо хэд болж байна? Бид нар ч яа ирэхгүй байгаа бид нар. За, ороо ороо. Чи одоо хэдэн цагт ирээд байгаа юм бэ? Цаг магаа харж гин үү? Яг машин аваад тавьчих. Өөрөө 4 жил хавлал залгалаа. За, тий, суугаач. Энд чи ер нь ажил төрөл хийх хүн байна уу? Хийх гэлээ. Сайн байцгаана. За, орооч. Хэдэн цагт ирж байгаагаа мэдэж гин үү? Мэдэж байгаа. Яагаад хоцорч юу? Автобус нэр. Манай байгуулагч нар үнэн бүтэхгүй маань нэр. Ажлын цаг өнгөрөөд бараг нэг цаг болцсон байна. За, орооч, орооч. Цаг хэд болж байгааг мэдэж гин үү? Тэгээ яа хоцроо? Харин нөгөө нэг гэрээ төгч гарч чи. Аа, тэгэхээр буцаж гэрт очив. За, тий, суугаач, суугаач, зогсоод ах юм. За, тайлан байлан чинь бэлэн юм уу? Та нар ч одоо яаж зэрцэн юм бэ нэрээ? За, суу. Би бүр чамаас яагаад тусарсны чинь ч асуумаар байна. Алаа суу. Тайлан байлангаа өг. Хөхтөө бэлтцгээе. За, цалин тавьдаг өдөр энийг арай л хоцроод байна те. Яах вэ? Сайхан хасаад цалингаа тавьчихаар мэдье. Сайн байцгаана. За. Я, цаг болтоо мэдчихэв үү? Жоохон хоцорсон. Юу нь жоохон мохож яагаад хоцроод байгаа юм? Цаваа тарчиж. Ээ, яа ном сан бол болтох цаацдаг суусан. Яасан ч хэцүү юм тий. Орсон захирлаа. Ингээ орцсон байгаа юм шиг, тэгээ орооч. Хэдэн цагт ирээд байгаа юм ер нь та нар? Яагаад хоцроод байгаа юм бэ? Гэр захирлаа. Цаваатай тар. Дуумсан болон болтгол гэж л та. За, ажилдаа ор, ажилдаа ор, яа яасан гэж юм тийм. Өглөөний мэнд. Таага хосорчод яасыг жаргалтай явж байгаа. Яагаад хоцроод байгаа юм? Харин нөгөө нэг түгжрээд исэн чи цуваад тарчижээ. Биш, та нар ч одоо бүгдээрээ нэг зүгээс ирээд байгаа юм ааш юм бэ? The next day. За, яач вэ? Биш юм, хурдан болсон болох юм уу? А? Хурдан болсон болох юм уу? Үгүй ээ. Яаж вэ? Харин юу? Энэ цаг мөр хэцүү. Захирлаа ерөөс цаг хүлээн ирэхгүй явж байгаа шээ. За, ястай уучлаарай, манайхаар хоцорчлаа, нөгөө цуваатай таа.